ирээдүйн санд хуваарлах хувь нь 2023 онд 0, 2024 онд 25, 2025 онд 45, 2026 онд 65 байна. 65 байна гэд. Ингээд тогтоож байгаа. Тэгэхээр яг зүгээр нэг талдаа яагаад ер нь яг энэ зөвхөн 2023 оны хуваарлах хувийг оруулж ирэх ёстой байтал 2024, 25, 26 гэдэг одоо онууд дээр бол оруулж ирж байгаа юм болоо. Хөөчин бол би миний санахын ирээдүйн сангийн тухай хуулийг дагдсан хэрэг журмын тохиолдол нэмэлт өөрчлөлт оруулахдаа зөвхөн нэг жилийн үйлчлэлтэйгээр оруулж ирдэг байсан. Үйлчлэлдэр хязгаарлалтыг бол тодорхой хэмжээнд бол хийдэг байсан. За гэтэл өнөөдөр 2023 оны 23-аас 24 оны төсвийн хүрээний төсвийн хүрээний мэдэгдэл болоод төсвийг ин дагалдахын хуулиудаа дагалдуулж оруулж ирж байгаа нэрэдэв сангийн тухай хуулийн дагаж мөрдөгч урмын хүрээнд бол нийтдээ нэг 23-аас 26 оны хооронд үйлчлэхээр ингэж урт хугацаанд бол оруулж ирж байна. Ирээдүйн сангаас 65 авдаг бас нэг буурал 2026 оноос л 65% хөрөх гэдэг энэ зорилготой байна. Энэ ер нь бол энэ ирээдүйн сангаас яг энэ 22 оны төсөв батлагдаа ирээдүйн сангаас хүүхдийн мөнгийг олохоор санхүүжүүлэхээр бол ингээд батлагдсан байна. Энтэй уялдуулаад бид нар бол ирэх 2023 оны төсөв дээр хүүхдийн мөнгийг бид нарыг улсын төсвөөс санхүүжүүлэхээр ингэж оруулж ирсэн байна. Тэгэхээр энэ үнэтэй холбоотой улсын төсөв санхүүжлэхтэй холбоотой биднэрт их үүсрийн хүндрэлтэй байдал учирч байгаа учраас тодорхой юм шилжилтийн залт хийх байдлаар 24 онд нас эхлээд 23 онд эхлээд 0 гээд 24 онд 25, 25 онд 45, 26 онд эхлэн буцаагаад 65% нь хүрэхээр ийм зохицуултыг оруулж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хүүхдийн мөнгийг улсын төсөв санхүүжлэхтэй холбоотой их үүсрийг бид нар тодорхой юм шилжилтийн зохицуултын байдлаар явж байгаад буцаад 26 оноос эхлээд ирээдүйн санд амнатын 65% буцаад бүрэн төвлөрөхөөр ийм шилжилтийн ийм зохицуултыг оруулж ирсэн.